За урлын татварын асуудлыг хэрэгжүүлэх газрын сайд танилцуулаад хэлцүүлгүүл чинь. Уг нь бол энэ салбарын сайд гэдэг хүнсүүдэд чухал сайд байдаг. Өчигдөр байнгын хороондор салбарын сайдны энэ бодлогоо дэмжихгүй гэж юм лээ. Сангийн сайдны энэ бодлогоо дэмжихгүй гэж юм лээ. Засгийн газар нь уг нь дэмжиэд оруулаад ирчихсэн бодлого байх шиг байгаа. Тэгэхээр эн чинь зэрэг дээр уг нь энэ асуудлаа ингээд нэгдсэн байр суурь, засгийн бодлого, кабинетийн бодлого гэж юм засгийн газар чинь байдгүй юм. Нэгдүгээрт нь хоёрдугаарт нь энэ бодлогыг харахаар эхэндээ одоо байгаа нь ерөөсөө оруулахгүй урж ирүүл өндөр татвартай гэдэг байсныг татваргүй болно хэмжээ хязгааргүй болно гэдэг энэ хооронд чинь уг нь бол бодлогын их олон зохицуулалт бас баймаар юм. Уг нь бол энэ татвартай ч биш өөр нэг онцгой татвар биш татвартай биш энэ хэмжээ хязгаар квот энэ хориг саадаал болчвол жинхнээсээ тэр өрсөлдөөн чинь үнтэй чанартай хэмд олон янзын гурилаас тэр худалдаачд нь оруулж ирээд энэ жинхэнэ тэр эрүүл өрсөлдөөн чинь энэ үед л бий болоод явчмормор юм шиг байна. Энэ татвартай асуудал нь чухам байгаа мүү үгүй мүү одоо мэдэхгүй. Энэ чинь орж ирэх нь хорь. За тэр тусмаа дахиад засгийн газраас орж ирж байгаа нэг энэ бодлогын чинь нэг ойлгомжгүй зөвхөн гурил оруулж ирэх. Ийм бэлэн бүтээгдэхүүн оруулж ирэхийг дэмжинэ. Түүхэд оруулж ирэхийг дэмжихгүй. Энэ яг юу гэсэн бодлого юм? Уг нь улаан буудагийн оруулж ирэмдүүл тэр олон хүнд нь үлдвэр аж ахуйн газрууд нь ажлын байрны бий болдог л баймаар юм. Монгол тэр цалин мөнгөнд үлддэг баймаар юм. Гэтэл түүхэд оруулж ирэхгүй ээ. Монгол руу заавал бэлэн бүтээгдэхүүн оруулж ир. Зөвхөн гурил оруулж ир. Энэ өөрөө яг ямар бодлого вэ? Энийн дээр нэг тайлбар өгөөч. Уг нь бол тэр хориг саад нь байхгүй. Монгол руу будаага оруулж ирдэг. Энэ хүчин чадал өндөртөө байгаа бас орчин үеийн гурилын үйлдвэрүүд байдаг юм шиг байлээ. Эдгээр нь тэрэмддэг. Тэр хятад руу тэр бүтээгдэхүүнээ гаргадаг. Гэтэл Монгол руу орж ирэх нь хориот, Монголоос гарах нь бас хориот, гурил гарах хориот байл гэсэн малын тэжээл бүх зүйл хориот. Гэтэл эн чинь энэ зах чинь уг нараа нөгөө талаас л бүх юмны нэг уруу талуулуур нь ингээ харуулж тавьчихэд лэн л дээ. Одоо наад чи улаан буудаар харин чөлөөтэй орж ирдэг. Гурил болоод Монгол тэрэмдэгдээд гурил болоод гадагшаа гардаг байж энэ улс орн чинь тэр валют валют нь болдог, ажлын байр бий болдог энгийн дүрмэл баймаар юм. Бүр хамгийн энгийн наад захын одоо бизнесийн цолгоо гэж байдаг бол түүхээд Монгол руу орж ирэхийг бид нэр хөхүүлэн дэмждэг, улам ихээр дэмждэг. Монголоос бэлэн бүтээгдэхүүн буюу түүхийгээрээ биш аль болох жоохон боловсруулалт хийгдэх гарахыг чинь яг энэ бодлого чинь өөрөө дэмжих ёстой биш юм уу юм. Яг эсэргээрэл болчиход байгаа юм. Монгол руу бэлэн бүтээгдэхүүн оруулна, Монголоос бэлэн бүтээгдэхүүн гарахыг гурил гарахыг хориглоно. Энэ дээр тайлбар өгөөч. Энэ бол хүн ойлгохын эцэсгүүл юм байна. Амар ашиглан дөрөөр хэрэглэв. За, цогтөр төрөл гүшүүний асуултанд хариулъя. Би түрүүхэн уул нь хүнд ойлгохоор тайлбарлсан юм байна. 700 мянган төгрөгөөр худалдаж авсан улаан буудаагаар үйлдвэрлсэн гурил 2600-аас 3000 төгрөг болж зарагдаад байна. Тэгэхээр улаан буудаа 500 төгрөгөөр орж ирсэн ч гурилын үнэ буурахгүй юм нөхцөл монополь тогтцсон байна гэдгийг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр гурилын зах зээл өөрөө хэрэглэгчдэд ямар нөлөөтэй вэ? Инфляцид ямар хэмжээний нөлөө үзүүлдэг вэ гэдгийг нь асуудал дээр нь анхаарт ажиллаж. Та төрөний гишүүдийн яг эсрэг ярьлаа. Гишүүд газар тариалангийнхаа салбарыг нурааж болохгүй шүү, хамгаалараа гэдэг зүйлийг баг бүгд хэлж байна. Тэгэхээр засгийн газар улаан буудаа тариалалтын салбараа хамгаална. Үн тийм хол зөрүүтүүтэй биш байгаа. Гол нь үйлдвэрлэлийн өртөг шингээд гарч ир зарагдахтаа дөрвөн нугарсан үнээр зарж байна. Тэр зарж байгаа гурил нь дэлхийн зах зээлийн үнэтэй харьцуулах юм бол 3 дахин өндөр байна. Энийг бодиттой зах зээлийн үнэ авчих бодлогыг засгийн газар хэрэгжүүлэхийг зорж байна. Экспортын хувьд гурил хориглолт байхгүй, сая Хүрл Батар сайд хариулсан. Улаан буудаа хувьд ч гэсэн бүгд нэрнээ хятад ард улс жилдээ нэг 12 орчим сая тонн улаан буудаа импортоор авдаг юм байна. Энэ яриа хэлцээрийг засгийн газар амжилттай хийгээд манай тариалтын улаан буудаа чанарын шаардлагыг хангах юм бол 1% татвартайгаар бүгд найрамдах хятад ард улсад экспортлох боломжтой. Сая Хүрл Батар сайдын хэлдгээр оролт гаралтай хоёулангийн хааж хаячаад дэлхийн зах зээлээс 3 дахин өндөр үнэтэй бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа энэ байдал бодлогын алдаа байна гэж үзэж байна. Нэг засах.
ёстой. Дахиад хэлэхэд ганц гурлийн салбарт биш. Хэд хэд хэдэн салбар дээр энэ асуудал бас байгаа. За зөвтгөл шүүн тодруулъя. За тэгэхээр гурилын үйлдвэрүүд дэмдээд гаргахаар үнтэй зарчаад байна. Тийм учраас гурил оруулж тэгэхээр энийг яг төр оруулж ирэх юм уу? Эний чинь нэг бизнесийн байгууллага оруулж ирнэ үсттэй. Нэг худалдааны компани оруулж ирнэ үсттэй. Магадгүй тэр гурилын үйлдвэрүүд нь ч гэсэн хэн нэгэн оруулж ирээд тэрийг яаж танаар гэх юм ах юм. Гол нь эн чинь нээлттэй өрсөлдөө монополгүй болчул эн чи өөр аянда бууна үсттэй. Тэгэхээр тэр гурилын үйлд үг нь бол яаж ч эрүүл ухаанаар ботсон Монголд түүхийд орж ирээд улаан буудаа орж ирээд гурил болгож тэрэмдэгдэг энэ чөлөөтэй байх. А гитлэр нь таны яриад байгаа тэр өчгөр ирснээр 400 мянган тоон буудаа авсан гэж хэлчихэд 200 мянгыг л авсан. Бараг тэр чинь бүгдээрээ малын тэжээлд очихоос гаргахгүй үр цардуулна хэмжээнд гурилын гарцгүй ийм зүйл байдаг л гэж байна. Гэтэл та болохоо шууд автоматар 700 төгрөгийг тэр нугалж байна. Яг тэр технологийн шаардлагаас нь түүхэд нь Монгол төрн өнгөрсөн жил тариалсан юм уу юм? За. Үгэл. За, амар эсвэлээр хариулъя. Хэрэглэх гэж байна. За, цогтөрл хашны гишүүний асуултанд нэмж хариулъя. За, гурилыг төр импортлохгүй. Ховын хөвшил импортлно. За, би бас төрөө хариулсан байгаа юм. Урд өмнө нь бас импортлох компаниудад тусгай зөвшөөрөл өгч оруулдаг байсан байлээ. Квот өгдөг. Одоо хөдөө аж ахуйн яамныг ийм квот гаргахгүйгээр бизнесийн компани чанарын шаардлага хангасан, стандартын шаардлага хангасан гурил оруулах боломжоор нь нээлттэй хангаж өгсөд. Урдний жишээ бас байна. Яг импортын гурилын квот тогтоод ирэхээр гурилын үйлдвэрүүд оруулж ирдэг. Оруулж импортоор оруулж ирэхдээ бас хязгаарлалттай хандаад үн буурах нөхцөлөө өөрсдөө хамгаалаад байгаа гэдэг тийм тал бас ажиглагдсан. Тийм учраас хугацаа тавихгүй, хэмжээ тавихгүй бас импортлох тусгай зөвшөөрлийг бусдад давуу байдлаар олгохгүйгээр энэ асуудлыг шийдвэрлэх ёстой. За, даваа жанцгийн сарангэрлэх шүү.